шалгалт хийх өнөөдрийн танилцуулах ажил маань дахин боловсруулах үйлдвэрийн ажилд үндсэн ажилтнаар 1-3 хүний сонгон шалгаруулалт авна. Энэ ажлын салбар маань болохоор 3 салбартай. Тэгээ цагийн ажил цаг нь болохоор өглөө 8-аас орой 5 цагийн хооронд ажиллана. Цалин нь болохоор сарта 220 мянган иенээс 300 мянган иен хүртэлх өсөх боломжтой. Хэлний түвшин бол шаардахгүй. Өдөр тутмын харилцан ярианттай байхад болно. Тэгээд та энэ хүү ажлыг сонирхож байвал 6 сарын 2-ын буюу 4-р өдөр 13 цагаас ажлын өдрлөгдөрөө ирээд 16 цагт ярилцлага өгөх боломжтой байгаа шүү. Дэлгэрэнгүй мэдээллийг авах нь эсвэл 0362 06 8058 гэсэн дугаартаа холбогдорой. Баярлалаа.